Таавар энэ өдрийг би бас тодорхой хэдэн асуултанд хариулт өгье. 30, 31, 43 удаа хорог энэ дайсан энэ хийгдсэн замууд дээр нийтийн төвөөр зорчуулах боломж байна уу гэж асуусан. Энийг бид нар бас хөөцөлцөө нийтийн төвөөр бодож удаадараа хүсэлт явуулсан. Хариуд явуулж юу гэж ирж байна вэ гэхлээр нийтийн төвөөр зорчих замын стандартын шаардлыг хангахгүй байна. Маш олон огцон бухчаа эргэлтүүд байна. Тийм учраас олон хүн тээвэрч явдаг нийтийн төвөөр зорчих стандартын шаардлыг хангахгүй байна гэдэг юм. Хариу одоогийн байдлаар өгөөд байгаа. Таашаа бид нөө гэдлийн хэлгээс содон хороолын араар одоо авцан хийгдсэн тохиолдолд нийтийн төвөөр юу боломжтой болох юм байна гэдэг ийм бүлэлт өнгөрсөн 7 өдөр нийтийн төвөөрийн газраас 3 хоног байдсан болохоор стандартын шаардлага нийтийн төвөөр явах боломжгүй гэсэн ийм хариу өгсөн байгаа. Одоо усан сардаа холбоотой асуудал ярихад 31-р оронд баригдсан дунд нарны 13 дугаар боломжит баригдсан усан сар маань бол тэр улсын кодс ажилчсан одоо нийслэлийн хүнжийн газар хүлээж аваад ашиглалтанд ороход бэлэн болоод байна. Мөн одоо энэ жил 31-р хороод 3 усан санд ухаалаг 24 цаг ажилтан ухаалаг болдог болох энэ ажил маань компанийн сонгон шалгуулалтанд тэнцээд гэрээгээ хийгээд ингээд явж байгаа. Энэ ажил бас удахгүй хийгдэж 31-р хороод 3 ухаалаг хутх бий болно. Мөн 30-р хороод 6 хүн байгаа. Энэ жилийн нийслэлийн орнохын хөгжлийн сангийн ажлууд дээр бид нар хороод дээр авцам тавих ажил хийгдсэн боловч энэ нөгөө эдийн засгийн холбоотой материалын үнийн өсөлттэй холбоотой компаниуд орохгүй болж байгаа. Бид нар хороод засгаар ярьж байгаа өөрчлөлт 6 хүнийг ухаалаг хүсэн сан болгохоор 30-р хороод 43-р хороод 3 хүнийг бас ухаалаг эсвэл утаг болгохоор ингэж байна. Ингээд 30-31 43-р хороодынхаа нийт бүх хүнийг ер нь үе шаттайгаар ухаалаг 24 цаг ажиллагаатай ийм утаг болгохоор бас зорж ажиллаж байна. 31-р хороод сургуулийн байрлал төвөнд асууж ирсэн. Сургуулийн байрлал гадна цахилгааны ажлыг тусдаа нэг компани хийж байгаа. Энэ бас үнийн өсөлттэй холбоотойгоор гэрээгээ шинжилж хийх ажил явагдаж байгаа. Одоогийн байдлаар нийслэлийн хөрөнгө оруулалтын газар дээр гэрээ шинжилгээ ажлын өндөрний комисс байна л да. Гэрээний ажил хийж байгаа. Энэ гадна цахилгааны ажил дуусгаад сургуулийн байрлал ашиглалт орох боломжтой 12 сард ашиглалт орох юм боломжтой болно. Мөн одоо дунд сургуулийн асуудал байгаа. Дунд сургуульд 13 айны газар чөлөөлөлт хийх шаардлагатай байна. Энийг 2023 оны нийслэлийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд энд 13 айны газар чөлөөлөлтийг тусгуулахад саналаа өгч гисэн явж байгаа. Тэгэхээр газар чөлөөлөлт хийгдчихэж дунд сургуулийн төсөвт тавигдах болно. Уучлаарай хорон дээр арцамын асуудлууд яригдж байгаа. Тухайн хорон дээр өнөө бид нар нэг 60 метр зам нийслэлийн орнохын хөгжлийн сангийн хөрөнгөөр хийсэн. Одоо энэний үргэлжилт хоёр тал руугаа хийх замын төсвийг бид нар бодуулж үзвэл нэг 400 сая төгрөг ийм төсөв гарчсан байна. Дунд нь бас цахилгааны Тарасбаатар зайлуулах ажил, мөн одоо цахилгааны шугам зайлуулах ажил гэдэг нь ерөнхий бодлогоор төсөв нь өндөр болоод ирэхлээр бид нар бас замын ажил дээр одоо бас нийслэлийн замын газартаа ирэх жилийн төсөв дээр төлөвлөлт төлөвлөгч алтан шагаа дарга бид бүгд бас нилээдгүй бас хүч хайж ирэх жилийн төсөв дээр энэ замын ажлыг тусгуулах тал дээр бас нилээд хичээж ажиллах болно. Яг тэгэхээр энэ дөрвөн хороо дээр маань бас ганц 30-р хорооны үед бас замын асуудал бас яалтчгүй бас ингээд орхигдоод яваад байгаа. Манай 31-р хороо бас бол хайцсангүй замын ажил бас хайцсангүй байгуул болоод байгаа. Сая 43-р хороо дээр яригдж байгаа урагшаа хоногоос урагшаа 300 метр замыг бас энийг бас бид нар замын газар дээр хэрэгжлийн төсөвт бас санал тавиад явуу гэж бодож байна. Тэгэхээр ачаа төвдлийн хувьд бол яалтчгүй одоо ингээд шууд чигээрээ гарчих юм боломжтой бас ийм байдал байгаа. Тэнийг бас бид нар мэдж байгаа. Хороолос бас бид нар удаа дараагийн газруудыг санал болгосон байна. Энэ жилийн хувьд нийслэлийн орнотын хөгжлийн сангаар нийтдээ манай 3 хороо дээр 360 сая төгрөгийн хөрөнгө оруулалт нийслэлийн орнотын хөгжлийн сангийн хөрөнгө ажлууд хийгдэж байгаа. Энэ дээр сая хэлсэн хотгуудын ажиллагаа мөн одоо тогтцолтын ажлууд байгаа. Мөн камерчлуулалтын ажил гэж ингэж орсон. Энэ ажлууд бас хийгдэж
одоо энэ жилийн хувьд бол тэр энэ хутгүй дээр смарт хутг болох ухаалаг хутг болох ажлууд бол энэ жилдээ багтаа хийгдчих бол одоо тогтчлтын ажил сая энэ жилийн хувьд нийслэл орлогын хөтлийн санхаар 10 орон дээр ажил зарлаад 8 ороных нь ажил компани орсонгүй. Яагаад гэвэл нөгөө материалын үнийн өсөлттэй холбоотойгоор компаниуд маань тендерт орохгүй ажлын компаниуд. Тэгээд бид нар дахиад төсвөө шинжилээд өнгөрсөн 14 өдрийн өмнө бид нар төсвийг дахиад шинжилээд ажлуудын нэршлүүдийг солиод дахиад ингээд нийслэл орлогын хөтлийн санхд ингээд нийслэл бодлоготлын газар саналаа өргөлсөн. Ингээд энэ ажлууд маань ажлын нэр төлөө өсөлттэй үнийн төв өсөлттэй яг өнөөдрийн зах зээлийн нөхцөлд орсон үнийн төвтэйгээр санал оруулсан байна. Тэгэхээр энэ ажлууд маань энэ жилдээ гэрээ нэгдээд эх хавраас одоо тогтчлтын ажлууд бол эх хавраас ажил хийгдэж эхэлсэн. Яг энэ жил бетон зурмагтай холбоотой тогтчлтын ажил хийсэн байсан ч гэсэн эх хавар ингээд нураад чадваргүй болох учраас бид энэ жил гэрээ нэгдээд эх хавар ажлын нөхцөлөөр ингэж тогтсон байна. 43 дугаар хорооны байрлал маань болохоор газар чөлөөлт нь хийгдчихсэн. Улсын төсөв мөнгөн суусан. Энэ 43 дугаар хорооны байрлал маас утгагүй хэрэг болд учраас баримтаж эхэлнэ. Төгөлтөр төлөөлөгч бидээрийн удаас энэ сонголтсон тойргийнхаа хэрэгдсэн сандлуудыг одоо цахим хэлбэрээр аваад ярьж байгаа. Тийм учраас та бүхэн маань өөрсдийн санал санаачлал өсөлт байх юм бол цахим хэлбэрээр бас бид нарт саналаа өгөх юм бол бид нар энэ дагуу бас эргээд хорон засаг дарга нартайгаа уулзаж эх хонд хийх ажлуудаа төлөвлөж байгаа. Энэ жилийн хувьд бол эх хонд орон нутгийн хөгжлийн сангаар хийх ажлын сандлуудыг яг одоо аваад явж байгаа. Ингээд хорон засаг дарга манаас өөрийнхөө сандлыг хэлбэл ажлуудаа хэрэгжүүлээд аль ажлуудыг эх жилийн орон нутгийн хөгжлийн сангаар хийхдгөө гэдгээр тодорхойлж байна. Тийм учраас иргэд маань бас эдгээр маш тодорхой сандлуудаа хорон засаг дарга дамжуулж өгөх эрхтэй байна шүү. Мөн одоо газартай холбоотой эх оны дараа газрын төлөвлөгөөнд тусгуулах саналуудаа бас энд маань хорон засаг дарга нартай өгч үз. Эх жилийн ажлын төлөвлөгөөнд тусгуулаад яваараа. Эх жилийн ажлын төлөвлөгөөнд тусгагдаагүй ажлууд бас тухайн жилдээ хийх боломжгүй байдаг. Тийм учраас та бүхэн маань энэ газартай холбоотой санал хүсэлт байвал хорон засаг дарга нараа дамжуулаад эх оны ажлын төлөвлөгөөнд бас тусгуулах хэрэгтэй шүү. За, баярлалаа.